үндэстэн оршихуйн дарахлаа өв соёл минь үү, үеийн үед бахархах их түүх минь үү, өвөгдийн ухаанаас ундарсан өв соёл тасрах учиргүй, аваас хүүд, багшаас шавьд, зүрхнээс зүрхэнд мөнхөд өртөөлн дамжих их ухаан, Монгол туургатан учрын золгох цагаан сар ураг сад наан мэдэлцэн ураг ийм бичиг юган судралж таван танс гэм бэлэгдэл атар эдэгэн засаж өвөгдийн захаастай сар шиндэ сайхан шинлээрэ атар хэвийн боб талх чихэр компани.